Орхон аймгийн хүүхэд залуучуудын театр үзүүлж байна. Урлагийн ариун сүм хүүхэд залуучуудын театр үйл цагийн нээлттэй эхэллээ. Дэлхийн сонгодог Монголын шилдэг бүтээлүүд тайзнаа амилж таны оюуны ариун мэлмийг мэлэх болно. Хүүхдийн гайхамшигт бүтээл Элпчин тог руу тайзнаа амилж дэлхийн сонгодог Шекспирийн ертөнцөөр аялж харамсмаар, хайрламаар, зүвцсмээр хайрдуулын үнэн түүхийг мэдрэх болно. Урлагийн ариун сүмд тавтаа нарлаа.